Өө чи чинь нээрээ яг өөрийнхөө гүйцэлснээрээ намайг ирэхэд явсан биз дээ. Одоо гэнэт яагаад намайг тэргээ бодоо? Би ямар дураа хүрхээр суудаг модоо. Яг өмнөх шиг нам битгий дүгнэ. Би хүсэхгүй байвал битгий хүчлээч. Би чамд уг нь хэлсэн штт. Өөр өөрийн замаар явъя гэсэн штт. Зөв явбал зөлөн тэгээ хатуу явбал хатуу гэдгийг би ч мэднэ штт. Бас чи ч мэднэ штт. Гэтэл одоо яагаад энэ бүх зүйл дууссаны дараа ирснээ надад нэг чи тайлбарлаач, тайлбарлаач. Дараа нь тэгээ зайлаач. Үрт гэж амласан биш та. Хэчнээн хайртай гэж бичсэн ч би хэзээ ч новш гэж би мартахгүй мэдээч тэр хүүгийн үйлдлийг ч үрт гэж амласан биш та. Хэчнээн хайртай гэж бичсэн ч би хэзээ ч новш гэж би мартахгүй мэдээч тэр хүүгийн үйлдлийг ч. Өө чи чинь нээрээ яг өөрийнхөө гүйцэлснээрээ намайг ирэхэд явсан биз дээ. Одоо гэнэт яагаад намайг тэргээ бодоо? Би ямар дураа хүрхээр суудаг модоо. Яг өмнөх шиг нам битгий дүгнэ. Би хүсэхгүй байвал битгий хүчлээч. Өө чи чинь нээрээ яг өөрийнхөө гүйцэлснээрээ намайг ирэхэд явсан биз дээ. Одоо гэнэт яагаад намайг тэргээ бодоо? Би ямар дураа хүрхээр суудаг модоо. Яг өмнөх шиг нам битгий дүгнэ. Би хүсэхгүй байвал битгий.